Усны хурлын дарга эрх хөнгшүүдээ өнөөдөр энэ ээлж чуулганы анхны ерөнхий сайдын мэдээлэл хийх ёстой өдөр. Ерөнхий сайдын мэдээлэл гэдэг өөрөө онцлогтой усны хурлд байгаа зөвхөн цөөнг асуулт асууж тодруулга авдаг. Хоёрдугаарт нь ерөнхий сайд мэдээлэл хийж байгаа учраас энэ өөрөө салбар хоорондын асуудлууд байдаг. Өнөөдрийн хийх ёстой боомт зэрэгтийн асуудал гэдэг боомтдоор шадар сайдын харьяаны бус хил хамгаалах газар байдаг. Боомтдоор гайлын газар байдаг. Сангийн сайд ярианы. Ийм учраас ерөнхий сайдын энэ анхныхаа мэдээлэлд орж ирж бас тодорхой хэмжээний хариултаа өгөх ёстой. Дахиад өнөөдөр энэ сэдв тусгагдсанаар боомтын сэргэлтийн бодлогын хэрэгжилтийн талаар гэж байгаа. Өнгөрсөн цаг хугацааны. Тэгэхээр бас энэ цөөнхийн гишүүдийг хүндэтгээд ерөнхий сайдын анхны ерөнхий сайдын мэдээлэл заавал орж иж оролцох ёстой, асуултанд хариулах ёстой гэдэг байр суурийг Арц намын бүлгийн гишүүд илэрхийлж байгааг бас үгийн эхэнд дамжуулъя. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас шин сэргэлтийн бодлого дунд хугацааны хөгжлийн зорилт хөтөлбөрийг 21 оны 12 дугаар сарын 30-ны өдөр улсын хурлаар батлуулсан. Бусад хөтөлбөр төслүүдийн адилаар их хүлээлт дагуулсан том төсөвтэй энтертайнмент арга барилтай сүртэй хурл сүржин танилцуулган хэдийдсэн агуулгаасаа илүүтэй хэлбэр PR-та анхаарсан хөтөлбөрийг бидэнд танилцуулж улсын хурлаар батлуулсанаас хойш дараа 3 жил өнгөрсөн ч үзүүлэх ахиц хийсэн ажил байхгүй байгаа нь бас харамсалтай байна. Инкүү хөтөлбөрт бомбын хүчин чадлыг 19 онд экспортлж байсан 50 сая тонноо чи 3 дахин нэмэгдүүлж 150 сая тонн хүрэх зорилт тавьсан. Улмаар шинээр бүрдсэн парламентаар үнийг Монгол Улсын засгийн газрын 24-28 оны үйл ажиллагааны хөтөлбөрт 100 гаруй сая тонн болохоор Монгол Улсын хөгжлийн 25 оны хөтөлбөрт 80 сая тонн байхаар тус тодтгсон. Гэвч бодит байдал дээр өнгөрсөн 3 жилийн хугацаанд бомбын хонгийн ажиллах хугацааг уртсах, нэмж гарц байгуулах зэргээр хөтөлбөртөө хөтөлбөргүй хийчих байсан ажлын хүрээнд л хүчин чадлыг механик хэлбэрээр нэмэгдүүлснээс өөрөөр бодит шинчилгээ ажлууд бас хийгдсэнгүй. Дэлхийн эдийн засгийн форумаас гаргасан өрсөлдөх чадварын индексээр Монгол Улсын хувьд 141 орноос 119-р байранд орсон. Дэлхийн банкны логистикийн гүйцэтгэлийн индексээр Монгол Улс дэд үтэц, гайлын үйл ажиллагаа, логистикийн үйлчилгээ зэрэг доогор үнэлгээтэйгээр 130-р байранд ирэмлэгдсэн байна. Эдгээр тоо баримт статистикуд биднийг тээвэр логистик боомтын чиглэлд анхаарах ёстойг сануулж байгаа. Тэгэд үүн рүү онилж, хөтлөр боловсруулж ажиллуучууд нь засгийн газарт бас талархалтай хандаж болох асуудлууд бас байдаг. Гэхдээ энд эдгээр нь зөвхөн хатуу дэд үтэц хөрөнгө оруулалт руу аваачж байгаа болохоос биш, өөр тийм зөөлн дэд үтэц гэдэг хууль эрх зүйн шинжилэл олон зүйл рүү асуудлууд хандахгүй байна. Эдгээрийн үр дүнд өнгөрсөн 7 хоногийн байдлаар бүгд найрамдах хятад ард улсын Тэнжин боомтоос чингэлэг татах хугацаа 95-аас 150 хоног болж сунаж, Монгол Улсад ирэх 4400 чингэлэг хилийн цаан буугнөрч, иргэн аж ахуй нэгж 3 дахь орноос татна авч юу ачаа 180 хоногор саатаж, өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний импортын үнэ нэмэгдэхэд нөлөөлж, бизнесийн байгууллагын үйл ажиллагаа ашигт ажил олон зүйл сөргөөр нөлөөрөө зогсохгүй иргэдийн худалдаа авах чадварт дам байдлаар дарамт үүсгэж байна. Дэлхийн банкнаас гаргасан 2023 оны логистикийн гүйцэтгэлийн индексээр Монгол Улс хилийн бомб дээрх гүлээлгийн хугацаа дэд үтцийн дутагдалтай байдал, бараа бүтээгдэхүүн тавих хэнэлт, логистикийн чадвах зэрэг хүчин зүйлсээр ижил төстэй улс орнуудаас хэт хоцрогдолтой байгааг дахин дурджээ. Мөн түүнд зөвхөн дэд үтцийн хөрөнгө оруулалтаас гадна зөөлн дэд үтц болох худалдаа хөнгөвчлөг, кил гайлын үйлчлэгээ хэлбэршлах чиглэлээр ажил хийхгүй засгийн газрын зүгээс санаачлахгүй ажиллаж байгааг онцлон дурджээ. Асуудлыг шийдэх гэж ажиллах биш, асуудалд өөрөө сайд нарт төсвөө нэмүүлэх, зарцуулах, хөрөнгө оруулалт ахиулах шалтгаан төдийгөр ашиглагдсаар бүг эрс буруутгах байгааг бас Арц намын зүгээс, бүлгийн зүгээс илэрхийлж байна. Амлсан ажил хэрэг болгоц олон асуудал эзэнгүй шийдэлгүй байгаагаас ганц нэгийг онцгойлон дурдъя. Гашуун сухат ганц мод ханг мандал шивэ хөрн сэхэ чиглэлд мухар төмөр замууд тавигдж, төмөр замын тээврийн кололтын асуудлууд өнөөдрийг хүртэл тодорхой шийдэлгүй байсаар байна. 2025 онд эдгээр төслүүдийн кололт хийгдэхгүй тохиолдолд бомбын хүчин чадлыг нэмэгдүүлэхээр Монгол Улсын хөгжлийн 25 оны төлөвлөгөөнд тусгасан зорилт хэрэгжихээргүй юм байдалтай байна. Төмөр замаар холбох хилуултын төслүүд бүгд найрамдах хятад ард улсын талын шийдлийг гүлээн зогссон. Төмөр замын сүлжээг шинчлэн сайжруулах хүрээнд зарим гол төмөр замыг хос болгох чиглэлд бодит ажил хийгдэж эхлээгүй. Шинээр төмөр замын сүлжээ байгуулах хүрээнд Зүүнбаян ханг чиглэлээс бусад төслүүд эхлээгүй. Транзит хурдны автоцам болон клин бомбтуудын хатуу учралтай автоцамаар холбох төслүүдийн хэрэгжилт тун хангалтгүй, ихэнх нь эхлээгүй. Хилийн бомбтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх ачаа тээврийн терминалуудыг байгуулах ажлуудын хүрээнд
импортын ачаа бараа тээрүүлэх, нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх хүрээнд тодорхой ажлууд хийгдээгүй. Чингис хаан олон улсын нисэх буудлыг өргөтөж, олон улсын агаарын тээврийн транзит төв болох зэрэг асуудал тодорхойгүй байгаагаас харахад боомтын сэргэлтийн зорилт бүтгэл хөтөлбөрөөд төлсөн хугацаанд хугацааных нь дийлэнх өнгөрцөн байхад ахиц гараагүй байгааг бас онцгойлон сануулж хэлэх ёстой. Боомтын сэргэлтийн хүрээнд батлагдах ёстой хуулиудын жагсаалтад байгаа тээврийн нэгдсэн хуулийн төсөл, боомтын тухай хуулийн төсөл зэрэг тэргүүтэй хуулиудыг засгийн газраас одоо хүртэл өргөн бариагүй байгаа нь боомтын хүчин чадлыг нэмэгдүүлэх төслүүдийг хэрэгжүүлэх энэ хүрээнд хийгдэх бүтээн байгуулалтын ажилд хувийн гэвчлийг татуу оролцуулах, салбар хоорондын уялдаа давхурдал хийдлийг арилгах зэрэг иргэцэн орчин бүрдээгүй байна. Боомтын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэхэд ихээхэн үр гүйцэтгэх замун үүд Алтан Буулга чиглэлийн олон улсын транзит хордны зам барих ажил олон жил яригдж байсан цаашид хэрхэн тодорхойгүй байдалтай байна. Энэ мэт амин тулсан яралтай шийдэх төслүүдийг хөдөлгөлгүй орхиод асуудлыг мартуулах бол өмнө нэгдүүлсэн хөтөлбөрийнхөө үр дүн гаргаад дараа дараагийн ажил хөтөлбөрөө дөрөв ордог бол ядаж өчүүхшин төдий үр дүн гарахад ард иргэдэд мэдрэгддэг бол ажил хөтөлбөр төсөл бүхнийг тань хоёр араа өргөө дэмжихэд бэлэн байгаагаа Ардчилсан намын бүлгийн зүгээс илэрхийлж байна. Өнөөдрийн байдлаар манай улсын эдийн засаг, улсын төсвийн орлого, уул уурхайн бүтээгдэхүүний экспортын орлогоос хэт хамааралтай болсон бөгөөд үүнийг дагсан төсвийн зарлагын хэд тэлэлт бий болсон. Төмөр замын хил хоолвол төлсөн хугацаанд бичихгүй тохиолд ирээдүйд тооцсон орлого тасалдаж эдийн засаг төсөвт эрсдэл үүсгэр байгааг Монгол улсын 2025 оны төсвийг батлахаар хэлэлцэж буй энэ цаг үед бас та бүхэнд анхааруулъя. Анхаарал хандуулсанд баярлалаа.